Хаян хэрвээ гишүүний асуултанд хариулъя. Ер нь бид нар бол дээд боловсролын чанарт анхаарах бол зайлшгүй шаардлага байгаа. Үнэхээр дээд боловсролын байгууллагаар дамжуулаад тухайн хүн бол тэр ирж байгаа нийгэмдээ бүрэн бэлтгэдэг хэрэгтэй. Энэ шаардлагыг бол бид нар маш тодорхой төвшөнд дэвшүүлээд ажиллаж байгаа. Энэ хүрээнд ялангуяа инженерийн боловсролоор бол бид нар дэлхийн түвшний хүмүүсээ гаргаж ирэхгүй бол инженерүүд дээр тавигдж байгаа шаардлага бол яг олон улсын техник технологи стандарт бол шууд тавигддагаараа их онцлогтой. Монголын технологи, Монголын техник, Монголын юу гэдэг юм бусдаас ялгаатай тийм хоцрогдсон стандарт гэж байхгүй учраас бид бол үнэхээр инженер дээр бол тэргүүлэх ач холбогдол үзүүлж байгаамаа. Тийм учраас Японлууд тэр 1000 инженер бэлтгэх төслийг хэрэгжүүлж байгаа. Энэ 1000 инженер бэлтгэх төслийн хүрээнд бол Монгол тал хожиж байгаа хамгийн том хожил бол орчин цагийн 1000 инженертэй болно. Тэрний хажуугаар яг орчин цагийн инженерийн боловсрол олгодог 400 багштай болох юм байна. 400 яг инженерийн багш бол орчин цагт бол Японд ч зааж чаддаг, Сингапурт ч хичээл зааж чаддаг, Монголд ч хичээл зааж чаддаг яг ийм багш нартай болох юм байна. Мөн хөтөлбөр нь бол олон улсын жишгт нийцэх юм байна. Монгол сурсан инженер, Японд сурсан инженер хоёр бол яг ялгаагүй мэдлэг, ялгаагүй чадвар, ялгаагүй сэтгэлгээтэй болох ийм төсөл бол бид нарыг хамжилттай хэрэгжүүлж чадж байна. Үнэхээр таны хэлдгээрээ нийгмийн ухааны асуудлуудаа цаашдаа бол бид нар яах вэ гэдэг бол их нарийн судалгааны үр дүнд хийх хэрэгтэй. Хувийн сургуулиудын асуудлыг бол шууд хаагаад хэрэгээд явахд их зовлон байна. Тийм учраас бид нар энэ шин батлагдж байгаа хуулиараа магадлал итгэмжлэлийн мэрэгжлийн байгууллага хөгжүүлэх маш тодорхой хуулийн залтуудтай болсон. Магадлал итгэмжлэлийн байгууллага нь тухайн сургуулийн хөгжлийг бол хөгжлийн зургийг зурдаг. Тэр зургаараа сургууль хөгжихгүй, тэр зургаараа мэрэгжилтэн бэлтгэх чадамжаа нэмэгдүүлэхгүй бол хаадаг эрх нь магадлал итгэмжлэлийн зөвлөлтөд олгож байгаа. Шинэ мэрэгжил буюу шинэ хөтөлбөрөөр сургууль эхлэхийн сургалт эхлэхийн өмнө магадлал итгэмжлэлээ эхэлж хийлгэнэ гэдэг ийм цоошин концепц орж ирж байгаа. Нэгүгээр хэлбэл бид нар магадлал итгэмжлэл гэж энэ олон улсад жишг болоод байгаа. Дээд боловсролыг хараа тусаар хяндаг, хөгжүүлдэг. Хяндгийн хажуугаар хөгжүүлдэг. Ийм байгууллагыг бол Монгол бодтоор бий болгоно. Мөн энэ хууль энэ шинэ хууль батлагдсанаар бид нар энэ хувийн сургууль байсан ч удирдах зөвлөл нь хараа тус гишүүдтэй болно гэж. Нэгүгээр хэлбэл хувийн сургуулиуд хэн нэгэн эзний өмч биш. Хувийн сургууль бол сургалтын олон нийтийн байгууллага болж хөгжих зайлшгүй шаардлага бол бид нар энэ шинэ хуулиараа бол тавигдана. Ингэснээр бол үнэхээр сургуулийн удирдах зөвлөл нь удирддаг. Эзэн биш. Нэгүгээр хэлбэл сургууль бол орлогын төлөө гэх юм уу сургалтын төлбөрөөс нэг хэсэг хүн ашиг олдог байгууллага биш. Сургууль гэдэг бол үнэхээр нийгэмд тулгамдж байгаа асуудлуудыг шийдэх чадaltaй хүнийг гаргаж ирдэг ийм байгууллага болж өөрчлөгдөнө. Зүгээр хөдөлмөрийн зах зээлд яаж нөлөөлж байгаа, Монголын эдийн засагт яаж нөлөөлж байгаа вэ гэдгийг бол энэ олон улсын судалгааны байгууллага маш тодорхой хэлж өгж байгаа. Олон улсын бид нар хөдөлмөрийн яам маань дэлхийн хамгийн шилдэг судалгааны байгууллагаар өнгөрсөн онд судалгаа хийлгэж дууслаа шүү дээ. Ингээд дуусахад хэлж байгаа нэг зүйл бол боловсролын чанартаа анхаараарай. Улам илүү чанаржуулах шаардлага байна. Хамгийн тулгымцсан асуудал бол энэ огт мэрэгжил эзэмшээгүй нөхдүүд чинь яах вэ гэдэг асуудал. Энэ асуудлаа та нар яаралтай шийдэхгүй бол энэ мэрэгжилгүй хүн ямар нэгэн зүйл хийж чаддгүй хүмүүсийн амьдрах ажиллах орон зай бол цаашдаа улам хумигдэж гин шүү гэдэг зүйл байна. Тэгээ цаашдаа бол бид нар алсын хараагаа яаж харж яах вэ гэхээр Монгол орн бол мэдлэгийн эдийн засагт орн болохоос өөр сонголт бидэнд байхгүй юм байна. Мэдлэгийн эдийн засагт орн болохын тулд манай боловсролын алсын хараа зорилго бол ерөөсөө юм бүтээж чаддаг, ажил хийж чаддаг, ажилсан